төсөв за түүний дагалдж орж байгаа одоо хуулийн өөрчлөлтүүд энэ нөхцөлийг за мэдээж төсвийн дотголж бас орж байна. Аль аль нэг бид нар бол ингээд төсвөөрөө хүртэл одоо ингээд утгахгүй улс төрийгээ цуугаад ахаар энэ одоо улс орны нөхцөл байдал яах вэ? Маш хүнд байдалд орж шít. Тийм учраас нэгэнт засгийн газар өөрснийхөө эрх мэдлийн хүрээнд бол бас төсвөө боломжийн хүрээнд бол боловсруулад улсын хуралд оруулж ирсэн. За мэдээж улсын хурал бол бас эрх мэдлийн хүрээнд тэндээ бол өөрчлөлт сайжруулах тэр асуудлыг өөрсдөө хийгээд тэгээ одоо батлаад гаргах л асуудал байгаа юм л та. Түүнээс биш яг энэ төсвөр ингээд улс төр ийгээд хоёр хоорон ингээд суугаад ахаар эн чинь хаана хаанаа бол хэрэггүй байгаа шүү дээ. Сөрөг хүчин ч хэрэггүй, эрх баригч ч хэрэггүй, ард түмний амьдрал улам одоо хэцүү байдалд орно шүү дээ. Тийм учраас одоо улс төр хийх юм аа бол бас хийдгэл юм дээр хиймээр байгаа. Түүнээс биш одоо хоёр хоорон ингээд улс төр ийгээд сонгуул бас хугацаа болоогүй шүү дээ. Сонгуулийн одоо өсөлтөлчлөгөө хийх. Тэрийгэ бол тэр сонгуулийн хугацаанд л хийх. Одоо энэ төсвөл одоо ингээд хэрэгцээд үнэхээр засгийн газар буруу зөрүү хийж ирсэн бол тэрийгэ сайжруулаад засаад явах эрх нь бол улсын хурлын гишүүд дээр байж байгаа шүү дээ. Тийм учраас энэ асуудлыг дэмжиж байна аа. За ярилаа. Тэгэхээр гишүүн дэмжиж хэллээ.